За намайг буян тогтох гэдэг орхон аймгаас ирсэн. За манай компани бол Олс Ирэс гэдэг компани байгаа маа. За манай компани 2003 онд байгуулагдсан юм а. За би нэг хэдэн дүүнертэйгээ нийлээд найз нөхдөдтэйгээ нийлээд Германаас нэг жижиг ПМ-ны үйлдвэр оруулж ирсэн. Тэгээ 2017 хүртэл сайхан ажиллаж ийлээ. Тэгээ 2017 онд мэрэгжлийн хяналтын шалгалт очоо манайхыг зогсоосон. За зогсоосон шалтгаан бол 2013 оноос тэр ПМ-ны үйлдвэрлэлийг тусгай зөвшөөрлийг сунгахдаа 25 сая төгрөгийн татвар ногдуулдаг болсон байгаа. За энэ апуутай адилхан тийм татвар. Тэгээ би энэ талаар дээшээ доошоо гомдол бичээд одоо 3-4 жил яваад одоо энэ хад мөргөд мохорчаад байж гинэ. За энийг цааш нэг уламжилж өгөөч. Энэ хүчин чадалтай хамааруулж одоо энэ юу шар айргийг дэмжээч. Одоо энэ манай Монголоос бус орнд энэ өндөр градусд архиг уухав байцсан. За энэ бол манай эрдэнтийн бас брэнд бүтээгдэхүүн байсан ингэ зогссон байгаа маа. За хоёр дагаад би за одоо энэ ПМ хийхээр болдгоон байна гэд би тоног төхөөрөмжийн инженер хүн байгаа.